Залуучуудын 54% нь өглөөний цайгаа ууж гардаггүй гэсэн ийм судалгаа гарч байна. Залуу охид бүсгүйчүүдийн тунд цөсний чулуужих эмгэг нэлээ ихэссэн. Өглөөний цайгаа уугаагүйгээс шалтгаалаад ер нь яагаад цөс өтгөрдгийг. Их өөх тостой хоол иддэг л хүн цөсний чулуутай гэж ойлгодог байсан. Тэгэхээр заримдаа ингээ өглөөний цай уусны дараа юм хурдан өлсөөд идэж бараг өглөө юм идээгүй явчихсан дээр чинь шиг болоод тий. Нүүрс ус ихтэй хоол идээд байхаар хүн идээд л өлсөөд идэх, идээд л өлсөөд идэх. Энергийн гол эх үүсвэрийн л сахараас бусад нүүрс уснаас бусад эх үүсвэрээс тосны гаралтай эх үүсвэрээс авч байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр чи хэлдэг бол маш зөв. Энэ өөх тос дундаа ургамлын гаралтай өөх тос, байгалийн гаралтай өөх тос нь бол сайн юм. Харин үйлдвэрийн аргаар оруулж өгсөн боловсруулсан транс тосыг бол хориглох нь зөв өө гэсэн ийм хандлага үүсч эхэлж байгаа. Энэ зүйлийг бол кетогениc diet гэж нэрлэдэг. За, өнөөдрийн бидний ярилцах сэдэв болохоор өглөөний цай. Тэгээ өглөөний цай эрүүл мэндэд яагаад чухал вэ? Тэгээ өглөөний цайг уугаагүйгээс шалтгаалаад монголчууд эрүүл мэндэд ямар асуудал тулгарч байгаа? Тэгэхээр өглөөний цайнд ямар хоол хүнсийг хэдий хэмжээтэй хэрэглэх вэ гэдэг талаар ярилцах болно. Тэгэхээр эрүүл мэндийн хөгжлийн төвөөс 2020 онд монгол хүний эрүүл мэндийн үзүүлэлтийг гаргасан ийм судалгаа байна. Тэгэхээр энэ судалгаанд хоол боловсруулах эрхтэн тогтолцооны өвчлөл 10,000 хүн тутмын 1833 хүн байна гэж үзэж байна. Тэгэхээр 5 хүн тутмын нэг нь хоол боловсруулах эрхтэн тогтолцооны өвчлөлтэй байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол бидний өдөр тутамдаа хэрэглэж байгаа хоол хүнснээс хамааралтай юм аа. Тэгэхээр бид өглөөний цайгаас уухгүйгээс шалтгаалаад үүсэж байгаа цөсний хөдийн өтгөрөх, цөсний чулуу үүсэх гэх зэрэгээр маш олон өвчлөлийн шалтгаан болж байгаа энэ асуудлын талаар ярилцах болно. А сая нэвтрүүлгийн эхэнд бас багахан тоо баримт дурдлаа л да. Хоол боловсруулах эрхтэн тогтолцоо нэлээн өөрчлөлттэй байна. Энэ идэж уудаж байгаа хоол ундтай холбоотой. Тэгээ тэр дундаас цөс өтгөрөлтөнд нэлээн нөлөөлж байна. Буруу хоол унд гэж одоо дурдагдсан. Тэгэхээр өглөөний цайгаа уугаагүйгээс шалтгаалаад ер нь яагаад цөс өтгөрдгийг те. За, цайгаа уугаа яваарай. Тэгээ наа цөс өтгөрнө шүү, цөсний чулуутай болно шүү гэж бас их яригддаг штэ. Сүүлд бол энэ цөс өтгөрөх, цөс тунах, за цөсний чулуу гэдэг зүйлүүд бол ихэссэн. Анхандаа бол хүмүүс бол их өөх тостой хоол иддэг л хүн цөсний чулуутай гэж ойлгодог байсан. За, сүүлд бол залуу охид бүсгүйчүүдийн тунд цөсний чулуужих эмгэг нэлээ ихэссэн. Энэ юутай холбоотой гэхээр олон төрлийн хоолтын дэглэмүүдийг их барьдаг. За, дээрэс нь урт хугацаанд өглөөний цай уухгүй явдагтай бас холбоотой. Энэ яагаад гэдэг вэ гэхээр цөс гэдэг юм яадаг вэ гэхээр элэгнээс ялгараад цөсний хүүдийнд хуримтлагдаад байж байдаг ийм шингэн зүйл байх нь л дээ, цөс гэдэг шингэн. Тэгэхээр энэ маань өөрөө хоол идэх. За, тэн дундаа өөх тостой хоол идэнгүүт рефлексийн замаар тэр цөсний хүүдээс булчин рефлексийн замаар агшиж өгөнгүүт нарийн гэц рүү ороод тэр өөх тосыг боловсруулахад оролцож байдаг гол одоо зүйл цэндэмжүүлэх үүрэгтэй гэсэн үг. Тэгэхээр яах нь өглөөний цайгаа уухгүй байх урт хугацаанд тийм ээ. За, дээрэс нь өөх тостой хоолыг хэт их хорих. Энэ үеүүдэд нөгөө өөх тос орж ирэхгүй болохоор чинь хүний бие махбод тэр цөс гэдэг юм нь элэгнээс ялгараад цөсний хүүдийндээ байгаад байдаг. Нөгөө рефлексийн замаар өөх тос орж ирэхгүй болохоор гадагшлуулахгүй байх нь. Тэгэнгүүт тэндээ өөрөө эргэн шимэгдэх процессоор ингээд өтгөрөөд байдаг. Цөсний хүүдийн дотроо. Ингэж явсаар байгаа цөс нь өтгөрчдөг. За, дээрэс нь чулуу үүсдэг. Холестерины чулуу гэдэг юм үүсдэг. Тэгэхээр яах вэ нөхөр өглөөний цай ууж явах хэвээр, өөх тостой хоолыг тодорхой хэмжээний идэж явах хэвээр, хэт хорж болохгүй байх нь байна, хэт их идэж болохгүй байх нь байна. Хүний бие махбод гэдэг бол аливаа зүйлийн тэнцвэр гэсэн үг. Тэгэхээр заримдаа ингээ өглөөний цай уусны дараа юм хурдан өлсөөд идэж бараг өглөө юм идээгүй явчихсан дээр чинь шиг болоод тий. Тэгэхээр ямар төрлийн хоол хүнсийг өглөөний цайндаа хэрэглэвэл зүгээр юм бэ? Хоол одоо шим зүй талдаас нь ингээ яриад үзэх юм бол нөгөө өөх тос, уураг, нүүрс ус гэдэг зүйлүүдийг тодорхой хэмжээний зохистой аваад явж явах нь бол хамгийн зөв зохистой гэж үздэг. Тэгээд тэн дээрээсээ нүүрс ус ихтэй хоол идээд байхаар хүн идээд л өлсөөд идэх, идээд л өлсөөд идэх. Тэр нь юу гэхээр нүүрс ус түргэн шимэгдэг нүүрс буюу энгийн бүтцтэй нүүрсүүдийг идэнгүүт маш хурдтай задраал энерги болоод дуусчдаг. Маш хурдтай задраал энерги болоод дуусчдаг. Цусан дахь сахарын хэмжээ дуусангуут багасангуут өлсөх мэдрэмж төрдөг. Дахиад рефлексээр иддэг. Тэгэхээр яах вэ гэхээр энэ дан ганц нүүрс ус буюу гурил, будаа, бүх төрлийн амттангууд те энэ юм гэхээс илүүтэй өөх тосыг тодорхой хэмжээнд оруулж ирэх хэрэгтэй, уургийг тодорхой хэмжээнд оруулж ирэх хэрэгтэй. Тэгэх юм бол өглөөний цай одоо уусан ч гэсэн бага эсвэл өдөр болтол бол өлсөхгүй байх одоо механизм чинь тэнд дотор юу идэж байгаатай холбоотой. Тэгэхээр өглөөний цайгаа уухгүй явах нь тархалтанд нөлөөлөх үү? Хүмүүс бол ингээл аль болох бага хоол унд идвэл л таргалахгүй бие жингээ хэвийн байлгана гэж үздэг хүмүүс бас байгаа шүү дээ. Жишээлбэл, өглөөний цайгаа уухгүй яваад байхаар хоол борлох тогтолцоонд одоо өөрчлөлтүүд орж эхэлдэг. Сайн шимэгдүүлж чадахаа больж эхэлдэг. Хоёрт бол нэг идэхээрээ маш их иддэг. Ийм одоо зохисгүй одоо хоолтын үүсэх одоо цадах механизмд хүртэл өөрчлөлт орж эхэлдэг. Ингээд тэгэхээр хяналтгүйгээр их иддэг механизм чинь энтэй үүсдэг. Тэгээд дээрэс нь буруу идээд байх юм бол таргалт үүсэх. Хамгийн гол нь ингээд зохисгүй хоол яагаад гэхээр хоол идсэн ч гэсэн тэрийгэ зөв шимэгдүүлээд шим болгож авч чадах нь одоо багасч яадаг гэсэн үг. Тэгвэл ер нь хэдийн хугацаанд хэр давтамжтай яаж хоолловол зүгээр юм бэ? Зөв зохистой хоолтон дээр өдөрт бол 4-5 удаа идэх хэвээр, бага бага идэх хэвээр гэхээр за энэ нэрээ бидний чинь 3 5 байна те. Тэгээд 5 3-ны аргачлал гэдэг юмыг зүгээр ингээд энгийн байдлаар нь гаргаад хүмүүст бас одоо сургалт болгоод мэдээлэл болгоод ер нь өгч ирсэн л дээ. Насан турсан хүн бол 2000 ккалорийг өдөрт авч явах ёстой гэж үздэг. Бид нар атгасан гарыгаа одоо нэг өөрлөл өдрийн авах ёстой хоолны хэмжээгээ тооцож гэсэн үг. Хурууныхаа зарчмаараа хэдүүлээд тайлбарлаад ярих юм бол эрхийн хурууг өглөөний цай гэж нэрлэчихэд болно гэсэн үг. За тэгэхээр өглөөний цайгаа хэдэд ууж явах ёстой гэхээр өглөө бослоо 7-оос 9 цагийн хооронд бол өглөөний цайгаа ууж явах нь хамгийн зохистой. Долоовор хурууг юу гэж хэлэх гээд байна гэхээр бага үдийн цай. За тэгэхээр бага үдийн цайг бол нэг одоо энэ дээр яснаар 10-аас 11 цагийн хооронд бол бага үдийн цайгаа ууж явах юм бол хамгийн зохистой хугацаа гэж үздэг. За дунд хурууг бол өдрийн хоол гэж тооцож байгаа. Одоо бусад хуруунуудаас хамгийн урт хэмжээтэй гэдэг утгаар нь хэмжээний хувьд бол бас түлхүү их хэмжээтэй идэх нь зөв өө гэж одоо бас ойлгож байна. За тэгээд ядам хуруугаа бол хүн одоо эх үдийн одоо цай байдлаар хөнгөн зууш байдлаар идэх нь хамгийн зохистой. За тэгээд жигчийн хурууг бол оройн хоол гэж томьёолоод. Энэ томьёолоороо бид нар өглөөний цай, бага үдийн цай, өдрийн хоол, эх үдийн цай, оройн хоол гээд ингээд томьёолчих юм бол ерөөсөө энэ хурууныхаа уртын хэмжээгээр л та хоолныхаа хэмжээгээ сонгочих. Нэг өөрөлдвөл таны өглөөний цай хэзээ ч өдрийн авах ёстой хоолноос чинь их хэмжээтэй байж болохгүй л гэсэн санаа. Та 5 3 аргачлалаар хооллох хэмжээгээ тохируулахаас гадна хоолноос авах өөх тос, уураг, нүүрс үрс, амин дэм, эрдэс бодисын зохистой харьцааг бодолцох нь зүйтэй. Бид хоол хүнсээрээ нүүрс усыг авснаар цусанд глюкоз болон очиж хүний биеийн энергийн эх үүсвэр болдог. Гэсэн хэдий ч хэрэгцээнээсээ давсан нүүрс усыг өдөрт тундаа хэрэглэснээр өөх болон хуримтлагдаж илүүдэл жинтэй болох цаашлаад чихрийн шижин үүсэх нөхцөл болдог байна. Глюкоз нүүрс усыг бид нар ихээр хэрэглээд байхаар нөөцлснөөсөө гадна дахиад их нөөц үүсч эхэлдэг. Тэгэхээр энэ нөөцийг элгэнд өөх тос болгож бид нар хуримтлуулдаг гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол энергийн эх үүсвэр илүүдээд байнгуут тэр илүүдлийгээ бид нар өөх тос болгоод одоо хуримтлуулж авч явдаг ийм бидний бие махбодод тогтолцоо үйлчилж байна. Энэ өөх тосны хуримтлалууд нь бид нарт илрэхдээ яаж яадаг вэ гэхээр арьсанд орох өөхөн давхарга зузаарч эхэлж явдаг. За дээрэс нь бидний чацархайн өөх гэж ярьдаг. А сэмж хэсэг бол чацархайн хэсэг бол зузаарч эхэлж явдаг. За дээрэс нь дотор эрхтнүүд маань бид нар бас өөхөлж эхэлж явдаг. За цаашлах юм бол судсан дотор одоо өөх тосны агууламж судасны ханаар урсах, цусанд урсах өөх тосны агууламж ихсэж явдаг. Ингэснээрээ нүүрс ус биднийг таргалуулдаг байх нь байна. Нүүрс ус биднийг бодисын солилцооны өөрчлөлтөнд оруулж маш олон төрлийн эмгэгт хүрэх чухал зүйлийг бол өдөр тутам их хэмжээний нүүрс бид нар хэрэглэснээрээ үүсч явдаг байх нь байна. Үзэгч та 1980 оноос хойш таргалалт хэрхэн өссөн судалгааг харж байна. Таргалалт эрчимтэй өсөж эхэлсэн энэ үетэй зэрэгцэн хоол хүнсний шимт бодисын найрлагын зөвлөмжинд өөрчлөлт орсон байна. Тус зөвлөмжинд хоол хүнсэндээ нүүрс усыг түлхүү хэрэглэх, өөх тосны хэрэглээгээ бага байлгахыг тусгажээ. Энэхүү зөвлөмжийг дагаж нүүрс усны хэрэглээ үйлдвэр үйлчилгээний байгууллага өрх гэрийн түвшинд нэмэгдэж, өөх тосны хэрэглээ багассан байна. Энэхүү таргалтанд нөлөөлдөг гэж үзсэн өөх тосны хэрэглээ багассан ч дэлхийн нийтэд таргалалт эрчимтэй өссөөр аж. Иймд таргалалтай өөх тос шууд хамааралгүйн дээр сайн чанарын өөх тосыг хэрэглэх нь чухал болохыг онцлох болжээ. А 2015 оноос хойш бол хандлага бас маш их өөр болж эхэлсэн. Энэ бол өөх тос бол бас хасч болохгүй юм аа. Өөх тосыг бид нар зохистой хэмжээнд тэр битгий хэлбэл өөх тосны хэмжээгээ харин ихээр байх ёстой гэдэг ийм хандлага явж байгаа. Гэхдээ энэ өөх тос дундаа ургамлын гаралтай өөх тос, байгалийн гаралтай өөх тос нь бол сайн юм. Харин үйлдвэрийн аргаар оруулж өгсөн боловсруулсан транс тосыг бол хориглох нь зөв өө гэсэн ийм хандлага үүсч эхэлж байгаа. Энэ зүйлийг бол кетогениc diet гэж нэрлэдэг. Кето diet-ийн үед хүнсээр авах өөх тосоо нэмэгдүүлж нүүрс усыг багасгадаг. Ингэснээр хүний бие махбод нөөц механизмаа ажиллуулж биет хуримтлуулсан өөх тосоо задлах замаар эд эсийг энергиэр хангана. Өөх тосоо задлах үед кетон бие хэмээх нэгдэл үүсч энергийн эх үүсвэр болдог байна. Иймээс кетогenic diet товчоор keto diet гэж нэрлэдэг байна. Энэхүү хооллолт нь зарим талаараа Монголын уламжлалт хооллолттой төстэй гэж үзэх нь бий. За, одоо бол хооллолтын нэг хэв маяг бас хүмүүс их сонирхож байна. Keto diet гээл. Гадаад нэртэй ч юм шиг те, ингээд хүмүүс миний анзаарч байгаагаар энэ бол нэгт бол шинжлэх ухааны нэршил. А яг хооллолтын хэв маяг нь Монгол хооллолттой их ойр юм шиг санагдаад. Та энэ тал дээр бас мэдээлэл өгөөч. Кето гэдэг чинь ер нь кетоз. Кетоны суурьтай. Одоо тосны хүчилд суурилсан тийм л хооллолт байхгүй юу? Өөрөөр хэлбэл хүний энергийн хэрэгцээг, хүн чинь одоо энерги зайлшгүй хэрэгтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл физик үйл ажиллагаанд ч хэрэгтэй, хөдөлгөөн, биеийн хүчний хөдөлмөр, тэрнээс гадна организмын дотоод бодисын солилцоонд энергийн эх үүсвэр яхаарахгүй глюкоз болж өгдөг шүү дээ. Тий. Энэний оронд тосны гаралтай одоо бодисуудыг ашиглаж байгаа байхгүй. Энүүгээрээ Монгол хоолтой их төстэй. Тэр одоо дээр үеийн энэ тэр жуулчид би түрүүнд дурдлаа шүү дээ. Рубрик. Марко Поло энэ тэрийн зохиолд Монгол хүн их тэвчээртэй бага иддэг гээд. Сүүлд 19 онд хийсэн тэр Майскигийн судалгаа ч байдаг. Монгол хүний одоо хооллолтын бараг Монгол хүний хооллолтын ер нь анхны судалгаа тэр байх. Тэрүүгээр бол хоногт 2.9 литр сүүтэй тэнцэх хэмжээний цагаан идээ хэрэглэж байна гэж. За. Тэр нь нөгөө өрөм шар тос цөөхий юу байдгийг айраг тараг ингээ бүгд ороод шүү дээ сүүнд шилжүүлэхээр. Тий. Тэгэхээр бидний чинь хооллолт бол угаасаа одоо мах идэж гэнэ гэдэг чинь уураг өөх тос үдтэй мах маань. Тий. Мах бол нүүрс ус маш багатай. Багатай. Маханд бол B-гийн төрлийн витаминууд хангалттай сайн хэмжээгээр агуулагддаг. PP витамин байдаг. Махны энэ одоо ялангуяа тэр цусны гемоглобин уураг бол бүтэцтэй төмөр агуулдаг. Ингэхдээ зэрэг яах аргагүй биологийн идэвхтэй тийм бодис болоод очих. Тэгэхээр энэ дээр сүү цагаан идээнийхээ уураг тосыг нэмэхээр үндсэндээ кето хооллолт байхгүй би чи. Сүү цагаан идээндээ чихэр михэр хийдэггүй. Тий. Тий. Тэгэхээр үндсэндээ кето хооллолт гэдэг чинь нүүрс ус бүр огт хэрэглэдэггүй гэсэн үг биш шүү дээ. Тий, сүүнээсээ бол нүүрс ус тодорхой хэмжээнд авчиж байгаа шүү дээ. Энергийн гол эх үүсвэрийг л сахараас бусад нүүрс уснаас бусад эх үүсвэрээс тосны гаралтай эх үүсвэрээс авч байгаа байхгүй. Тэгэхээр өөрөө чи хэлдэг бол маш зөв. Би ер нь тэгж боддог. Кето хооллолт чинь явж явж ер нь бараг манай уламжлалт хооллолт биш юм уу гэж. Тэгэхээр нэг юм одоо уламжлалт гэдэг тэгэхээр сүү сүүн бүтээгдэхүүн болчихлоо. Тэгэнгүүт зарим хүмүүс кетод чинь сүү сүүн бүтээгдэхүүн ордоггүй юм аа гэдэг ийм тайлбар тавиад иддэг. Орно. Яагаад гэвэл сүү сүүн бүтээгдэхүүн жишээлбэл одоо Европ бяцлаг шүү дээ. Тий. Европ бяцлаг чинь нүүрс усны агуулмж бол бага болцсон байдаг байхгүй юу? Бяслагаа боловсрох процессд тэр нүүрс ус чинь тэнд бүрдэж байгаа микробын хоол тэжээл болоод багассан. Энергийнх нь өсвөр нь Тарганд бол нүүрс ус нь багассан. Лактоз нь бол 2%-аас илүүгүй. Сүүнд нэг 4.6% байдаг. Тэр нь тарганд бол жишээлбэл 2% орчим тарга айрганд. Яг гэвэл тэнд бүрдсэн сүүн хөтлийн бактери энэ гол одоо хоолт нь хоол тэжээлийн эх үүсвэр болчихдог байхгүй юу. Тийм учраас сүү цагаан идэнд бол орно. Сүү цагаан идэнд бол уураг байна. Сүү цагаан эдийн уурганд бол хүний организмд бий болдоггүй тэр 8 төрлийн амин хүчил чинь бүгд байж байгаа. Маханд бүгд байж байгаа. За, өглөөний мэнд хүргэе. За, тэгэхээр өнөөдөр та бүхэндээ өглөөний цайны жор танилцуулъя. Тэгэхээр тэн дундаа бол өөх тосны агууламж өндөртэй нүүрсний агууламжийг бууруулсан кето өглөөний цайг танилцуулъя. За, тэгэхээр өнөөдөр кето хоолон дээр за мэдээж өглөөний цайн дээр хамгийн хурдтай хийгддэг хэдэн зүйлүүд байна. Тэр бол өндөг байна. За, авокадо оруулна, бяцлаг байгаа. За, эндээс мэдээж махан хүнс дундаа. Өнөөдрийн кето өглөөний цайнд Талын Монгол брендийн цэвэр махан зайцыг сонголоо. Хадгалах хугацааг уртасгах, амт үнэрийг сайжруулахад ашигладаг хүнсний нэмэлтүүд агуулаагүй. Мах орлуулагч төрөл бүрийн дүүргэгчгүй 100% цэвэр махаараа хийгддэг. Мал эмнэлгийн үзлэг шинжилгээгээр тэнцсэн гарал үүсэл нь тодорхой малын махыг ашигладаг. Герман технологийн дагуу тусгай жороор бэлтгэсэн нь эрүүл хүнсний сонголтонд багтах бүтээгдэхүүн болжээ. Үхэр болон гахай махан гэсэн сонголттой элдэв химийн нэмэлт боловсруулалт бага учраас хөлдөөгчинд хадгалж хэрэглэхдээ шарж болгож иддэг байна. Мэдээж нэг гаргаж ирээд нэг 10-аас 15 минут ийм зөөлөн хэсэглэн байхад нь бол шарна. За, тэгээ зөөлөн гал дээр нэг 8-аас 10 минут шардаг ийм үндсэн заавартай юм юу байна. За, тэгэхээр энэний илчлэг бол ингээд дөрвөн ширхгээрээ 160 г. За, илчлэг нь болохоор одоо 100 г дахь илчлэг нь болохоор 163 ккал агууламжтай. Энийг өөрөөр хэлэх юм бол дөрвөн ширхэг нь ойролцоогоор 200 ккал. Тэгэхээр бол нэг хүнд бол хоёр ширхэг бол хангалттай гэсэн үг. Хоёр хүнийхээр шууд бэлдчихэж байгаа. За, өглөөний цайн дээр ер нь бол энэ болохоор яг Монгол бяцлаг байгаа. Тэн дундаа бол бойжуулдаг бяцлаг. Тэгээ чидар гэдэг бяцлаг байгаа. Тэгэхээр өглөөний цайн дээр ер нь бол нэг ер нь хүн хоногт нэг 50 г бяцлаг идчих юм бол тэндээс кальци авна, уургийн агууламж авна. Ер нь бол кальцийн хувьд бол хамгийн өндөр агууламжтай хүнс бол бяцлаг байгаа. За, тэгэхдээ аль болох бяцлагаа сонгохдоо одоо бойжуулдаг бяцлагуудыг сонгож байгаарай. Тэгээ ер нь худалдаанд бас бяцлаг төст бүтээгдэхүүн бас их байдаг. Тэгээ тэн дээр төөрлөх зүйлүүд бол бас байдаг. За, энэ дээр авокадо. Ер нь кето хоолтын гол одоо символ бол энэ авокадо байдгийг та хэд мэдэх байх. Яагаад авокадо байдаг вэ гэхээр энд бол тослогийн агууламж хамгийн сайн тосны агууламж хамгийн их өндөртэй. Тэн дундаа бол одоо шимт бодисууд, амин дэмийн иртсийн агууламж бас их өндөртэй гэж үздэг. Тийм болохоор бол одоо кето хоолны одоо үндсэн одоо символ жоронд бол ерөөсөө авокадо дандаа орж явдаг. Хүмүүс кето хоолтонд энэ юуг оруулж болдгоо гэд өргөс тэмх болох уу болохгүй гэж асуугаад байдаг. Өргөс тэмх бол нүүрсний агууламж их багатай болохоор ер нь бол кето хоолтонд бол зөвшөөрдөг ийм хүнснийхээ тоонд ордог. За, улаан лооль гэж. За ингээд ерөөсөө маш хурдан, маш амархан. За зайц байна, бяцлаг байна. Зайцнаас мэдээж уураг одоо агууламж авчирч байгаа. Хамгийн гол нь бол ерөөсөө энэ зайцны онцлог нь цэвэр махаараа элдэв нэмэлтгүй, нитритийн агууламжгүй. Тэгээд яг зөвхөн шарж иддэг ийм одоо герман технологийн зайц байгаа. За хоёрт нь бол мэдээж энэ Монгол бяцлаг байна, өндөг байна, авокадо байна, өргөс тэмх, улаан лооль. За энэ бол ингээд тэр чигтээ яг кето хоолтонд зөвшөөрөгддөг шим тэжээлийн агууламж таарсан. За түрүүний хэлдгээр гарын 5 3-ны эрхийн уруу. Ойролцоогоор бол энд нэг 350-аас 400 ккал илчлэгийг бол эндээс авч байгаа. Ингээд маш энгийн. Тэгээд кофетойгоо байж байна. За өглөөний цай маань их л амттай харагдаад өөрөө өөрийнхөө хийсэн юмыг. Ямар амтлаад үзье. Зайц нөгөө олон төрлийн амтлагч байхгүй яг махаараа болохоор яг гоё нэг тийм гоё махны амт байна. Тэгэхээр би яагаад өнөөдөр энэ өглөөний цайны жор та бүхэндээ танилцуулж байгаа вэхээр ер нь бол шинжлэх ухааны технологийн их сургуулиас одоо оюутнуудын дунд хийсэн бас ийм судалгаа байдаг өглөөний цайны судалгаа. Тэгэхээр энэ өглөөний цайны судалгаан дээр юу байсан бэ гэхээр ерөөсөө оюутнууд залуучуудын 54% нь өглөөний цайгаа ууж гардаггүй гэсэн ийм судалгаа гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бол эрүүл мэндэд хамгийн одоо эрсдэлтэй. Яагаад гэвэл хамгийн эхлээд энгийнээр бол ерөөсөө цөс тунадаг, цөс өтгөрдөг. Цаашлах юм бол өглөө цайгаа уухгүй яваад байгаа хүмүүст бол цөсний чулуу болох ийм одоо бас эрсдэлүүд байдаг. Хоол уусруулах тогтолцоо, шим тэжээлийн хувьд бол бас ингээд эрсдэлд ордог. Тийм болохоор сая бол ерөөсөө маш богино хугацаанд нэг энэ сосискоо шарах нэг 8 минутын хугацаанд л бусдыг бүгдийг амжуулж байгаа. Өөрөөр хэлбэл 10 минутанд та өглөөний цай бэлдээд гарчиж байгаараа тэгээ өглөө болгондоо өглөөний цайгаа ууж байгаараа тэгээд мэдээж энэ дунд агуулагдаж байгаа зүйл бол шимт бодисын агууламж хамгийн өндөртэй. За тэн дундаа бол энэ бяцлаг их сайн, авокадо байна. За тэгээд махан үндэстнүүдээс бол мэдээж одоо сосиск одоо өнөөдрийн юм дээр бол бас их зүгээр байна. Тэгээд өндгөө мэдээж хэрэглэх ч гэдэг юм уу. Ингээд өглөөний цайгаа ууж байгаарай гэдэг үндснээс бол өнөөдрийн одоо зөвлөгөөг бол бэлтлээ. За ингээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй.